Арагийн мэдээллийг хүлээвэн үү? Залуучуудын мандалыг хөгжүүлэхэд чиглэсэн олон талт үйл ажиллагаа хамтран зохион байгуулах санамж бичигт Монголын залуучуудын холбоо, залуу удирдагч, соёл солилцооны нэгдлийн удирдлагууд гар үүсгэж зурсан байна. Энэ хүрээнд гадаад харилцааны цар хүрээгээ өргөжүүлж олон улсын иргэний болон сайн дурын ажлын даллага туршлагаа суралцах, хэрэгжүүлэх зэрэг олон талт хэлбэрийг хэрэгжүүлэх юм байна. Монгол улс 3 сая хүн амтай, харин нийт хүн амын 37.5%-ийг 15-34 насныхан эзэлж байна. Тэдний дунд их орон хийж байгаа ажил нийгэмдээ манлайлагч болох хүсэлтэй залуус маш олоо. Харин тэдгээр залуус манлайлагч болохт нь нөлөөлөх үүднээс Монголын залуучуудын холбоо, залуу удирдагч, соёл солилцооны нийгэмлэгтэй хамтран санамж бичигт гарын үсэг зурснаар дэмжлэг үзүүлэх нэг шатыг тавилаа. Санамж бичгийн хүрээнд гадаад харилцааны цар хүрээгээ өргөжүүлэхэд уялдаа холбоотой ажиллаж, хамтын ажиллагаагаа бэхжүүлэх, харилцан туршлага солилцох Олон улсын иргэний болон сайн дурын ажлын дадлага туршлагын хөтөлбөрт хамрагдах Монгол залуучуудын хүрээг зөвлөх мөн манлайлагч оюутан залуучуудын дунд англи хэлний ур чадварыг хөгжүүлэхэд чиглэгдсэн олон талт шинэлэг үйл ажиллагааг хамтран зохион байгуулахаар болсон юм а. Эхний ажил бол ерөөсөө манлайллыг хөгжүүлэх чиглэлээр одоо маш олон сургалтуудыг өдөр хамтран зохион байгуулна. За хоёрдугаарх нь бол одоо олон улсын залуучуудын кор клуб гэж байдаг. Энэ клубыг бас олон одоо сайн дурынхнаар өргөтөх энэ ажил байж байгаа. За 3-дугаарх нь Монголын залуучтай холбоо ISK2 хамтраад сайн дурынхны хөтөлбөрийг бас хөгжүүлэх. Бол Монголын сайн дурын одоо залуучуудыг хөгжүүлэх энэ хөтөлбөр дээр хамтарч ажиллах. Энэ үндсэн 3 чиглэлээр ажиллана. Мөн хамтран хэрэгжүүлж байгаа арга хэмжээнийхэн талаар олон нийтэд танилцуулж, залуучуудын санал бодлыг сонсох, уулзалт хэлэлцүүлгээс гарсан зөвлөмж үр дүнг бодлого чиглэлдээ тусгах зэргээр үр дүнтэй ажиллахаар тохиролцсон юм а. ISK олон төрийн бас байгуулагч маань болохоор сүүлийн 6 жилийн турш Монгол үйл ажиллагаа тогтмол хийхээр маягаар явуулсан. Тэгээ бид нар болохоор өөрөө бол ISK олон улсын байгууллага дэлхийн хамгийн том оюутнуудын өөрсдийн ахалж явдаг олон улсын байгууллагын болохоор Монгол дахь салбар нь. Тэгээ бид нар тэр утгаараа болохоор залуусд манлайлыг хөгжүүлэх, залуусд өөрсдөө болохоор өөрийнхөө амьдралаа юу хийхээ шийдэх, тэр одоо ирч хүч өөрийнхөө авьяас чадвар тэр бүхнийг хөгжүүлэх бүхий л олон улсын боломжуудыг бий болгох тал одоо хамтран ажилладаг байгууллага. Би жишээл өөрөө болохоор ISK анх 2010 онд гишүүн болсноос хойш болохоор 15 улсаар явж болохоор 3 улсад болохоор өөрөө одоо үүрэгт адан тушаалтай бол ажиллаж байсан. Нэг улсад болохоор би дадлага хийж байсан. Ийм их хүмүүсийн олон боломжуудыг болохоор залуусд хүргэх нь болохоор бидний одоо эрхэм зорилго байгаа юм аа. Залуу удирдагч, соёл солилцооны нийгэмлэг нь 65 жилийн төвөгтэй дэлхийн 124 улс орны гишүүнчлэлтэй манлайлал хөгжлийн туршлагаараа хамгийн том залуучуудын сүлжээ байгууллага юм а. Сайн дурын ажлыг дэмжин ажилтдаг байгууллага бөгөөд энэ нийгэмлэг нь Монгол улсад 2008 онд байгуулагдсан өдгөө албан ёсны 100 гаруй гишүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна.